Ямар ч чамайг хонь хадчихвал юм. Маа маа гэж хазах гээд байна хаа тхөө. Ямар Ямар амар юм ямааныхаа хумс хумсыг аваачтай та одоо яа. Чи ер нь жоо Монгол алдсан нөхөр байж. За ямар хамаатай энэ чинь нэг ингээд ингээд нь штэ. Хумс багтаа яддаг. Хумс нь штэ харуус. Үгүй туурайгаа тэгж болтгүй. За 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 хэм мэд юм өөрийнхөө ойлголт. За ер нь яаж өгш юм? Адах зураг болцсон хаа. Бушуухан догшин ороод одоо Хонь балаа бүгдийг оруулах. Үгүй хань малаа болцсон штэ гадаа болцсон. Одоо хүүхдүүдтэйгээ сууж эхэлтэй. За. Гадаах зураг стан сайхан болох шиг боллоо. За. Би нөгөө дээл хуцаа болсон. Одоо ороод ирсэн хийгээд болсон шүү мэдүү? За. За. Билүү. За. Сайн байцгаана эрхэм хүнд үзэгчдээ малчны хотын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг хэлэх бэлэн боллоо. Та бүхнийг дараах малчинтай танилцуулъя. Ямар хүмүүс вэ бүгдээрээ дотгошоо орцгоё. Миний За байж. Миний хүүхдүүд. За Бадарчгаа та яаж байгаа юм бэ? Stop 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 яаж байгаа юм бэ? Бадарчгаа зүгээр сууж ял та. Яагаад тэр хэд босч ирж байгаа юм бэ? Наа телевизийн урлаг хамгийн байж болохгүй дөрмүүдийн нэг байхгүй юу та? Тэр хэд босч ирэн жинж бэлдсэн нэвтрүүлэг гэж хэлээд харагдаад үзэгчид суугаа солиод өөр нэвтрүүлэг үзээ явчихсан байгаа үстэй. Намайг орж ирэхээр бити тоо заа юу. Ердөө тоохгүй байж байгаа. Би та нар дээр очиод юм ярив. Та нарын тэр яриа чи үн цэнтэй байх ёстой байхгүй та. Ямар сони юм бэ? Санийх биш шүү. Дахиад явъя. За, болсон. За. Малчны хотын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг хэлгээс бэлэн боллоо. Та бүхнийг дараах айл одоо урьж байна. Бүгдээрээ дотгошоо орцгоо. Ямар хүмүүс байна? За, сайн байцгаана уу? Миний донор сайхан намарч байна уу? Сайн байна уу? Бадарчгүй. Сайхан намарчаа, сайхан урьж байна. Аа, телевизээс явж байна. Бадарчгүй. Тэгээд энэ үе Бадарчгүй би энд байна. Хөө. Бадарчгүй та чи хаашаа яваад stop stop яахад тахад Бадарчгүй над руу хараач тээ та. Чи өөрөө бити тоогоор юм. Одоо яшаа яшаа ийм тэнэг юм багтаа яа юм бэ? Тоохгүй яа юм бэ? Намайг орж ирэх тоо штэ. А тэр тоох энэ тоох. Энэ тоох байхгүй юу та тийм. Аа. За яшаа яшаа наа чи мэдрэл мутан хүн шиг харагдаад байна штэ. Зүгээр орж ирдгийг зүгээр хөгжим тавиад тэгэд орж ирж байгааг нь яагаад тэгээд бид хоёрыг сууд ярьж байгаагаасаа суугаад ярьж байгаагаасаа. Йоо. Үгүй үгүй та ингээд тайван байдаг. Гадаа ч гэсэн зүгээр зураг авч Одоо тайван. Үгүй юм уухгүй. Та зүгээр сууж ээ. Заяа би танаас юм асуунаа. Тэгээ хоёулаа танилцаад ингээд ярилцсан. Заяа. Амраа бэлэн үү? Явлаа шүү. За, сайн байна уу? Бадарчгаа. Тэгэхээр Бадарчгаа таны нэр алдар хэн билээ? Өөрийгөө танилцуулаач. Бадарчгүй ч бадарчгүй. Оо яа ямар тэнэг юм бэ? Би бүр тантай юм ярьсаар хахад би өөрөө юм тэнэг болж шээ. Чи миний нэрийг хэлсэн. Харин би хэлчихлээ таны нэрийг ямар болоо юм. Би чиний нэрийг хэлчих. Яах гэдэг юм? Солиод уу? Яах юм бэ? Зүгээр та өөрийгөө л хэлцээ. Намайг тэгтэл тэргүй Монголын ард түмэн мэднэ. Хамаагүй энэ хөдлөгч байдаг гэд мэдсэн зүслээр авсан байгаа заяа. За шууд бид хоёрын ярианаас явчих заяа. За тэгээд та хоёрт зүгээр тэр камер руу харж байгаа зүгээр намайг зүгээр Бадарч гээ гэж хэлчих заяа. Намайг зүгээр л бадарч гэж юм. Гээ гоо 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 зүгээр өөрийнхөө Бадарч гэдгийг хэлчих. Өөрийнхөө л бадарч гэж. Бадарч гэдгээд Бадарч гэж хэлчих л дээ. Бадарч гэдгээд бадарч гэж. Намайг дөөрөхгүйгээр Бадарч хичээчтэй. Намайг дөөрөхгүй бадарч. Гэхдээ давтаж идэхгүйгээр Бадарч гэдэг. Давтахгүй бадарч. Гэхдээ ганцхан Бадарч гэдгээ хэлчихэж штэ. Ганцхан бадарч. Оо ямар тэнэг юм бэ? Гэхдээ та бидний намайг яа би гүм ёо ямар тэнэг юм бэ? Бүр хийдэг үггүй болгож штэ намайг дээр. Гэхдээ та намайг дөөрэж хэлэхгүй байхгүй та. За яшиг яшиг юу амраа юм чи хоёр Бадарч хоёр тэрийн яриан дундуур доогоор нь титр малчин Бадарч гэж биччихье заяа. Тэгээд талшаа саад байна. Яах гэдэг юм бэ талшаасаа? Нэрийг бичээд наач. Та юу яриад байгаа юм бэ? Та наахгүй. Бид нар хотод очиж байгаа компьютер дээр Та наах юм. За тийм ээ, тийм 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 телевизэн дээр наач юм. За за за. Та явлаа амраа шууд ярианаас. Та Бадарчгаа. Та ер нь жил хэдэн хоньноос хэдэн хураг авдаг вэ? Тэр талаараа яриач. Манайч одоо 90 хоньтой л айлтав. Аа одоо тэгээ 90 хоньноос одоо хэдэн хураг авах вэ? Тэрийг хэлээч. 90 хоньтой. Харин тэгээ 90 хоньноос одоо хэдэн хураг авдгийг хэлээчлээ нууц юм шүү. Гэхдээ 90 хоньтой. Удахгүй 100 гарах болтугай гэж өрөө ёо. Биш ээ 90 хоньтой 90. Яагаад вэ? Та одоо ингэдэг чи яаж байгаа юм? 90 хоньтой. Эрэгтэй гэдэг байгаа юм уу? Тий. Тэгээ эрэгтэй бол эрэгтэй хоньтой гэж хэлээ шүү дээ. Би над чи ойлгохгүй. Би юу гэж би эрэгтэй хоньтой гэж хэлээ. Хэн мэднэ би над чи 90 хоньтой 90 хоньтой гэж томроод байгаа юм. Биш одоо намрыг хэлээ. Гоо ганцхан гадар ч одоо банд хөвгүүд хоньтой айл да. Тэгэхээр танах гичи хоньгоо байна да тийм үү? Тэгээ би ойлгож байгаа үст ингээ ойлголт ойлгохороо явчих. За хамаагүй шүү дээ. Ийм хонь гэж болдог юм уу? Ийм итгэв эмэгтэй гэж ярьж ядаж зүгээр. Яа. Хүн үзвэл одоо юу вэ? Хамаагүй угаасаа манай телевизийн хотынхан болоод намайг мэднэ. Хамаагүй яриатай барахгүй гэж заяа. Оюу хэдэн бусын сонин сонин юм ярих тусмаа хүмүүс угаасаа ажилтаа үзээд идэг байхгүй. Хүн чинь тийм болсон шүү дээ одоо. Орчин үед болсон ч байгаа тэгээд ах шиг байна заяа. Тэрийг ярих юм бол та давбар болоод болчих. За за. Тэгээд та одоо өдөрт 90 хонноос хэдэн литр сүү авдаг бай тэрийг хэлээч. Намайг гоцоо өвгөд байна. Тэгээ хөвгүүд бандараас хэдэн литр сүү авдаг хэлчихэж тээ. Чамаас сүү гарах уу? Надаас ямар юмны сүү гарах вэ? Тэгээд юу гэж банд хонноос 90 хоног. Хонноос сүү гарч байгаа. Тэгээ ямараас гардаг вэ? Хичээл нилээ. Хэлцээ, хэлцээ. Хичээл хонноос гардаг юм байна шүү дээ. Тэгээ хонноос гарахгүй юу? Аа за ийм ээ яна амраа энэ хон чи өөр өөрсдөөс өвдөө идэм биш үү? Би ч хойно хойно хамаагүй саад юм болов гэж бодохгүй. Аа би вацсан үзүүлэх юм гачи. За зүгээр ясаа гоё болж байна заяа харин ч гоё болж байна. Таны ер нь анх маг магдахад хэн багшилсан бэ? Багшийнхаа нэрийг хэлээч. Одоо багшлаад нэг яасан юу вэ? Харвагасаа личи аавыгаа дагаад одоо маавэжээсээ одоо мал маллах малын дөртөө болсон доо. За тэгвэл манай үзэгчдэд тэр дөрөө гаргаж ирээд үзүүлээч. Сонин даах болов. Ямар дөрв? Аавэжээс үүдээс малын дөрв. Дөрв юм нөгөө мал таних одоо ингээд үгүй бол яг дөрв юм. Тэр дөрөө гаргаж ирээд үзүүлээч харъя. Авдрахад байхгүй байхгүй. Юу ч хаасаа байгаа гэж хэлсэн шүү дээ. Аав ээж үлдээ. Тэ одоо юу юм бэ гэж одоо. Мал маллах урд дүү юм да. Урд дүүгийн дүүн дараа нь үзээ эхлээд өрөө үзчихье гэж байна. Одоо бүр хоёр юм үзэл боллоо. Яасан бэ? Одоо юу юм бэ? Мал маллах за арга ухаан суралцахгүй юу? Хэн? Би дөрөө яасан юм? Дөрөө яг аваад өгч боллоо. Аав Аав боллоо. Урд дүүгээ гаргаад ирсэн юм. Урд дүүгээ ч өгч яасан. Аав өгч юм. Аав да. Тэр хайцсан. Би ч өө Таманы өрдөх. Оо хөө. Тэгтэн тэгээ хийгээд явуулсан. Харс би. Гоо юу бэ? За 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 за. Тэгээ суралцсан. Одоо багшилсан хүмүүс чинь баг аав ээж хоёр чи гэж ойлгоо. Оо яг зөв. Аа тэгээд хэлчихэж та чи юу сонин дөр мөрөө яриа тэгээд урд шал хэрэггүй юм метраж үрээ гэж яриа. За за тэр яг уу. Та ер нь чөлөө цагаараа юу хийдэг вэ? Бадарч ба. Чөлөө цаг одоо За яг тэ одоо амралтын өдрүүдээр гэсэн хагас бүтэнсээ өдөр амралтаараа юу хийдэг вэ? Одоо мал амрахгүй болохоор би амрахгүй. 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 Оо тийм үү. Тэ. За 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 та ч нэрээ түрүү гадаа хэлжсэн шүү дээ. Энэ олон жил малаа дагаж амьдэрсэн гөө гэж. Тэгсэн харвагаасаа малаа дагаж тэгэл энэ нөгөө туслан хаварж амарж үрж одоо буугаад одоо малаа дагаж явсан да. Би одоо үзэгчдийнхээ өмнөөс гэ танд гэж хэлэхэд одоо малаа олон жил дагсан хүн одоо малаа араасаа дагуулах цаг болсон юм биш үү гэж хэлж байгаа юу? Малынхаа араас дагаад яваад байна гэж юу? Одоо малын хэл мэддэг бол Тэр цаашаа тэр зүгээр яг дагав. Агуурыг нь дагах дагахын тухай ярих юм бол одоо морийг хөтлөөд явбал морь дагдаг шүү. Тий тэгээ ямаа хониоч гэсэн хөтлөөд явчих. Нэг гар шидмэл хийх гэдэг. За за тэрийг та өөрөө мэдэрээ заяа. Хичээлээс танд гэж хэлдэг гэж өрөө заяа. За тэгээ та ер нь өөр тохиолж ирсэн хөгжилтэй явдлаасаа бас яриач бадарч ба. Одоо манд ямар юм байх вэ? Миний хөгжүүд танд тохиолдох юм уу гэхэд танаа мадан чинь тохиолж ирсэн хөгжилтэй явдлаа ёо. Одоо яг тэ таныг одоо адуу мадандаа явсан хойгоор чинь нэг хон нэг хурагтайгаа зодолдоо дундуур нөхөр орж ирэнгүүтээ болцгоо гэх нь хаашаа те. Хүнээр бол те. Тийм одоо надад нөгөө малч юм ярихгүй болохоор би мэдгүй та. Ярихгүй. Ярихгүй. Яаж ярих вэ тэр те? Одоо эдгээр чинь баг хүүхэд байхдаа тэгэл муу хөр дуурсан дагаад одоо хөөцөлдөөд одоо ишиг бишгэн бариад хэврээд тоглож байгаа. Одоо нэг хоног гүйж гүйж яхад нэг өхөр ингээ буланд ойрхон нэгэ тавьдаг. Тэгээд эдгээрээ харуулж унаа. Гахад цацаал. Одоо яг тийм болдгоо байна. Тэрийг та анзаарч харж байна. Та ер нь нэг дурсамжтай бодит явдлаасаа яриач. Хөдөөнийх нь бас их сонин сонин тохиолдол гэдэг шүү дээ. Хайр хадаа одоо олон хоног ийм тийм юм явсан хаагуур. Одоо юм хүм үзэг одоо гадарчгааг яг энэ яриа дээр шахаад юу вэ? Ойртол группний шахаад. Оо тий. Манай гот Гоо шахаад авчиг гэж юм ч та. Гоо гот. Хамаагүй шүү шахаад ав шахаад аваад байна. Гоцаа. Солиороо дээр би шахаж авчиж таныг. Юу гэж байна? Яриачтай яриа. Солиороо та зүгээр юм яриа. Яагаад өөдөөс хэрэг чи юу гэж байна? Та яагаад хэрүүл хийгээд байгаа? Би хэрүүл хийсэн. Та хуцсан дээр гээд хэрүүл хийгээд байгаа. Жишээ хот мал ярьж шүү дээ. Ямар юм аа? Хот гэдэг амьтан байдаг юм аа. Ямар тэнэг нэртэй амьтан байдаг юм чи. Хэрэлдэж байгаа юм шиг сонсогдож байна. Одоо гайхлаа. Би таныг хэрэлдээд унж байгаа юм байна. Оо яа. Манай муу гоц. Энэ малаасаа тасгараад Булгийн ихэнд ганцхан нөө усууж багтна. Уулын өвгөн бууж ирээд за гизэр гайж. Ямар балиараа өвгөн бэ? Яг үзэстэй энэ хараа хөдөө гадаас болгоомжтой яваараа хөгшин гитгүүл хүмүүс чинь тийм болсон байх шүү бас. Тэгээ тэр өвгөнд одоо хариуцлага тооцсон цагдаас эргэлт хийгдсэн үү баха? Биш биш. Хангаа эзэн бас газар өмчтөд авсан байх уу? 2-300 км-ийн цаана ингээд хүмүүсийн газрыг өмчиж аваад Ой, чон чон яасан юм? Нөгөө муу утсыг эзэг гаргахгүй. Яагаад гэсэн өвгөн яасан? Идэхгүй юу? Яагаад чонтой авдуу? Тийхгүй тийм. Тэгээ уулын эзэн яваад гэсэн үү? Өө идэв байхгүй. Гуруулаа юу? Ямар амар юм бэ? Чонтой нийлээд чон байсан. Яг таацтай уугийн өвгөн юу Тэр хангаа эзэн. Тийм тэгээ чонтоор юу гэж юм бэ? Чонтой нийлээд тэр хоёр хүн тэр буцаж чи Юу хуу яриад байгаа юм бэ? Таасаа Чи чон хангаа эзэн. Аа. Өвгөн гурав нэг юм байхгүй. Чи юу юм? Хоцсон. Тий. Чи юу вэ? Та чи юу яриад Чи байна? нэг л манай их Аа. одоо авгаалж одоо уулын өвгөн ирлээ. Аа. Хангаа аваа явчихэ гэж ярьдаг байхгүй юу? Авгаан хий. Чонны авгаа. Яг ингэ наа чи ястаа муухай түүх байна. Би байгаа юу? Би та хоёроос авгаан гэдэг нэг юм ярьчлаа шүү Чи дээ. авгаалж ярихгүй юу? За яах юм бэ? Авгаа маргааг нь яриад хэрэггүй яа. Өвгөний авгаа маргаа одоо яах юм? Наа чи юу угаасаа муухай түүх байна зөө. Тэрийг үлдээс яриад хэрэггүй баг. Энийг чи устгачлаа. Юу яа? Та хоёр штэ нөгөө нэг хонь их сайн муудаг гэсэн штэ. Тэгээ манай үзэгчдэд зориулаад нэг хонь муудаад үзсэн тийм. Өвлийн ичний цаг авч яаж вэ? Одоо тэгээд Өө яа одоо зүгээр л ийшээ харж байгаа л энэ энэ манай энэ операторыг хонь байна гэж одоо муулч. Ийшээ харж байгаа тийм камер дээр. хонь Тий тий. одоо энэ энэ тий. хали готор төв төв Өө яах юм бэ? Гутан мутан хэрэггүй. хонь ороод Яг та нар би байртаа суу хөөе. Над дүрс чинь зөрлөө хөөе. Зөрлөө миний дүү нарыг та нар цаана байж ахгүй бол дараа нь мантаачин дээр хөвддөг байхгүй. Та зүгээр энэ манай энэ операторыг хоньоо байна гэж бодоод муулцгаа гэж штэ. юу гэж бодох юм? Юу гэмдэ чи ёстой хогийн хонь шүү юу гэдэг би яаж мэдэх тэр чи. Зүгээр муулцгаа. Энэ мань. Энэ нэр ястаа нэг Яаж байна? янзын хүмүүс юм ачи. Яава. Хонь алхыг гэлэн муулах гэж ярьдаг шүү. Юу яа ямар амар юм бэ тийм үү? Хүүгээд хонь хараахгүй байхгүй. Өө би таныг чи одоо жигтэй хэл амтаа авах гэж бодохгүй. Чи хонь мата тэгж хараадаггүй мантаг бол амар авалцсан баг гэж бодлоо. Одоо тэгдэг бол одоо готор шүүхгүй амар болно бай. Яа. За хоньны далгуй цогоор ор гэж. Нэр тий багтаа нэр за за за. Одоо ерөнхийдөө дуусчлаа заяа. Та энэ дөө харж байгаад төгсгөлөө хийгээд зүгээр баяртай гэж тэгээд дууслаа. Аа зүгээр л баяртай. Өө гоо. Ангараа баяртай гэж хэлчихгүй. Аа ангараа баяртай. Илүү дутуугүй баяртай гэдгээ хэлчихэ. Илүү дутуугүй баяртай. Ганцхан баяртай гэж хэлчихлээ. Ганцхан баяртай. Оо та ястаа нэг юм. Яагаад аавнэ та? Боди үгүй энэ хүүхдүүдээс нь ганц нэг бас дуусчихлаа. За миний хүүхдүүд зураг гаргах шиг. Ээ. Авраг авраг. За миний дүү нар том болоод ямар мэргэжтэй хүн болъё гэж бодож байна. Малчин болно. Аа за чи Болно. Ээ. Малчин болно. Оо малчин би. Харин би ингэж боддог. Энэ өөр богдон хүүхдийн ширийг авахаар энэ айгуу бол та минь би Аавшгэ сайн малчин болно. Үүг байсан. Аа за миний дүү тэгээ сууж байгаа нь хэлчихгүй дээ чи ямар сүртэй хүүхдээ. За миний дүү том болоод юу хүсэж мөрөөдөж байна? Юу хий гэж бодож байна? Малаа сайн болсон да. Оо за. Сайн малчин болно. Аргагүй аргагүй за. Би мянгад малчин болно. За болж байна. Харин би ингэж мөрөөддөг. За энэ өөр мөрөөдөлтэй байгаа шүү. За за. Малаа сайн мандсан да. Ястай яг ямар сони хүүхдээ юм. За миний дүү нар бөнд босч байгаа даа шүү дээ. Ийшээ харж байгаа бөөндөө баяртай гэж хэлчих. Явдаа 3 2 Бөөндөө баяртай. Байгуу. Зүгээр ганцхан баяртай гэж хэллээ шүү дээ. Явдаа. Ганцхан баяртай. Ямар тэнэг юм бэ? Яг аавын канон одоо шүү дээ. Та нэр их сайн үйлдвэрлэжээ. Миний ард зогсжээ. Бацаанууд. Би хатаа ичгээс. За за баярлалаа. Малчны отон нэвтрүүлэг энэ үрээд өндөрлөж байна үзэгчтэй. Дараагийн дугаар хүртэл зүгээр баярлалаа. Зүгээр баярлалаа гэж бодлоо. Яана би өөрөө өдөөс за. За баярлалаа. Дараагийн дугаар хүртэл ганцхан баярлалаа. За баярлалаа баярлалаа. Уучлаарай. Юу гэж юу гэж чамайг хонь хадчихвал юм. Маа маа гэж хацах гараад байна хаа хөө. Ямар амар энэ ямааныхаа хумс хумсыг аваачтай та одоо яа. Чи ер нь жоо Монгол алдсан нөхөр байж. За ямар хамаатай энэ чинь нэг ингээд ингээд нь штэ. Хумс багтай яддаг. Хумс л штэ харвас. Үгүй туурайгаа тэгж болтон. За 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 хэм мэд юм өөрийнхөө ойл. За ер нь яаж их шиг. Адаг зураг болцсон хаа. Бушуухан дотгошоо ороод одоо Хонь гадаа бүгдийг оруулах. Үгүй хань малаа болцсон штэ гадаа болцсон. Одоо хүүхдүүдтэйгээ сууж эхэлтэй. За. Гадаах зураг стан сайхан болох шиг болно. За. Миний хүүхдүүд дээл хуцаа болсон. Одоо ороод ирсэн сэр хийгээд болсон шүү мэдүү. За. За. Билүү. За. Сайн байцгаана эрхэм хүнд үзэгчдээ малчны хотын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг хэлэхэд бэлэн боллоо. Та бүхнийг дараах малчинтай танилцуулъя. Ямар хүмүүс вэ бүгдээрээ дотгошоо орцгоё. За. Миний хүүхдүүд. За байж. Миний хүүхдүүд. За Бадарчгаа та яаж байгаа юм бэ? Stop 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 яаж байгаа юм бэ? Бадарчгаа зүгээр сууж ил та. Яагаад тэр хэд босч ирж байгаа юм бэ? Наа телевизийн урлаг хамгийн байж болохгүй дөрмүүдийн нэг байхгүй юу та? Тэр хэд босч ирэн жинж бэлдсэн нэвтрүүлэг гэж хэлээд харагдаад үзэгчид суугаа солиод өөр нэвтрүүлэг үзээ явчихсан байгаа үстэй. Намайг орж ирэхэд бити тоо заа юу. Ердөө тоохгүй байж байгаа. Би та нар дээр очиод юм ярив. Та нарын тэр яриа чи үн цэнтэй байх ёстой байхгүй та. Ямар сони юм бэ? Санийх биш шүү. Дахиад явъя. Тэгэхэд тэргүй Монголын ард түмэн мэднэ. Хамаагүй энэ хөдлөгч байдаг гэд мэдсэн зүслээр авсан байгаа заа. За шууд бид хоёрын ярианаас явчих заа юу. За тэгээд та хоёрт зүгээр тэр камер руу харж байгаа зүгээр намайг зүгээр Бадарч гэдгээ гэж хэлчих заа юу. Намайг зүгээр л Бадарч гэдэг юм. Гээ гоо гоо зүгээр өөрийнхөө Бадарч гэдгийг хэлчих. Өөрийнхөө л Бадарч гэдэг. Бадарч гэдгээд Бадарч гэж хэлчих л дээ. Бадарч гэдгээд Бадарч гэдэг. Намайг дөөрөхгүйгээр Бадарч гэжээч дээ. Намайг дөөрөхгүй Бадарч. Гэхдээ давтаж идэхгүйгээр Бадарч гэдэг. Давтахгүй Бадарч. Гэхдээ ганцхан Бадарч гэдгээ хэлжээч дээ. Ганцхан Бадарч. Оо ямар тэнэг юм бэ? Гэхдээ та бидний намайг яа би хүү ёо ямар тэнэг юм бэ? Бүр хийдэг үггүй болгож штэ намайг дээр. Гэхдээ та намайг дөөрэж хэлэхгүй байхгүй та. За яшиг яшиг юу амраа ингэчи хоёр Бадарч хоёр тэрийн яриан дундуур доогоор нь титер балчин Бадарч гэж биччихье заа юу. Тэгээд талшаа саад байна. Яах гээд байгаа юм бэ талшаасаа? Нэрийг чи наач. Та юу хийж байгаа юм бэ? Та наахгүй. Бид нар хотод очиж байгаа компьютер дээр наах юм. За тийм ээ тий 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 телевизэн дээр наач чинь. За за за. За явуулаа амраа шууд ярианаас. За Бадарчгаа та ер нь жид хэдэн хоньноос хэдэн хураг авдаг вэ? Тэр талаараа яриач. Манайч одоо 90 хоньтой л айлдав. Аа одоо тэгээ 90 хоньноос одоо хэдэн хураг авах вэ? Тэрийг хэлээч. 90 хоньтой. Харин тэгээ 90 хоньноос одоо хэдэн хураг авдгийг хэлээчлээ нууц биш үү? Гэхдээ 90 хоньтой. За болсон. За малчны хотын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг хэлэхэд бэлэн боллоо. Та бүхнийг дараах айл одоо урьж байна. Бүгдээрээ дотгошоо орцгоо. Ямар хүмүүс байна? За сайн байцгаана миний донор сайхан намарч байна уу? Сайн байна уу Бадарчгүй? Сайхан намарчаа, сайхан үржиж байна. Аа телевизээс явж байна Бадарчгүй. Тэгээд энэ үе Бадарчгүй би энд байна. Хөө Бадарчгүй та чи хаашаа яваад stop stop яахад тахад Бадарчгүй над руу хараач тээ та. Чи өөрөө бити тоогоор юм. Яшаа яшаа ийм тэнэг юм багт яа юм бэ? Тоохгүй яа юм бэ? Намайг орж ирэх тоо штэ. А тэр тоох энэ тоох. Энэ тоох байхгүй юу та тийм. Аа. За яшаа яшаа наа чи мэдрэл муутай хүн шиг харагдаад байна штэ. Зүгээр орж ирдгийг зүгээр хөгжим тавиад тэгэд орж ирж байгааг нь яагаад тэгээд бид хоёрын сууд ярьж байгаагаасаа суугаад ярьж байгаагаасаа. Йоо. Болсон. Үгүй үгүй та ингээд тайван байдаг. Гадаа ч гэсэн зүгээр зураг авч Одоо тайван. Үгүй юм уухгүй та зүгээр сууж ээ. Заяа би танаас юм асуунаа. Тэгээ хоёулаа танилцаад ингээд ярилцсан. Заяа. Амраа бэлэн үү? Явлаа шүү. За, сайн байна уу Бадарчгаа. Тэгэхээр Бадарчгаа таны нэр алдар хэн билээ? Өөрийгөө танилцуулаач. Бадарчгүй ч Бадарчгүй. Оо яа ямар тэнэг юм бэ? Би бүр тантай юм ярьсаар хахад би өөрөө юм тэнэг болж шээ. Чи миний нэрийг хэлсэн. Харин би хэлчихлээ таны нэрийг ямар одоо юм. Би чиний нэрийг хэлчих. Яах гээд байгаа юм? Солиод уу? Яах юм бэ? Зүгээр та өөрийгөө л хэлцээ. Намайг тэг. Удахгүй 100 гарах болтугай гэж өрөө ёо. Чи энэ хоньтой энэ. Яах вэ? Та одоо ингэдэг чи яаж байгаа юм? Энэ хоньтой. Эрэгтэй гэдэг байгаа юм уу? Тий. Тэгээ эрэгтэй бол эрэгтэй хоньтой гэж хэлээ шүү дээ. Би над чи ойлгохгүй. Би юу гэж би эрэгтэй хоньтой гэж хэлээ. Хэн мэднэ би над чи 90 хоньтой 90 хоньтой гэж хамраад байгаа юм. Иш одоо намрыг хэлдэг. Гоо ганцхан гадар одоо банд хөвгүүд хоньтой айл да. Энэ танах гिचи хоньгоо байна да тийм үү? Тэгээ би ойлгож байгаа үст ингээ ойлголт ойлгохоор явчих за хамаагүй шүү дээ. Ийм хонь гэж болдгоо юм уу? Ийм итгэв эмэгтэй гэж ярьж ядаж зүгээр. Яа. Хүн үзэл одоо юугүй. Хамаагүй угаасаа манай телевизийн хотынхан болоод намайг мэднэ хамаагүй яриатай барахгүй гэж заяа. Оюу тий хэдэн бусын сонин сонин юм ярих тусмаа хүмүүс угаасаа ажилгүй үзээд идэг байхгүй. Хүн чинь тийм болсон шүү дээ одоо. Орчин үед бас нэг жоохон тэрэг ах шиг байна заяа. Тэрийг ярих юм бол та давбар болоод болчихоо. За за. Тэгээд та одоо өдөрт 90 20-оос хэдэн литр сүү авдаг бай тэрийг хэлээч. Манай хотоо хөвгүүд байна. Тэгээ хөвгүүд бандараас хэдэн литр сүү авдаг хэлчихэж тий. Чамаас сүү гарах уу? Надаас ямар юмны сүү гарах вэ? Тэгээд юу гэж байна? Хоньд 90 20. Хоньд сүү гарч байгаа. Тэгээд ямараас гарах вэ? Хичээл хийлээ. Хэлцээ, хэлцээ. Сайн гарахгүй. Хичээ хоньноос гард юм байна шүү Тэр дээ. хоньноос гарахгүй. Аа за хэм мэд яна амраа энэ хон чи өөр өөрснөөс өвдөө байт юм биш үү? Би ч хоньно хонь хамаагүй саад юм болоо гэж бодохгүй. Аа, нөхөө бацсан үзүүлэх юм гачи. За зүгээр ясаа гоё болж байна заяа харин ч гоё болж байна. Таны ер нь анх маг магдахад хэн багшилсан бэ? Багшийнхаа нэрийг хэлээч. Одоо багшлаад нэг яасан юу аа? Харвагасаа личи аавыгаа дагаад одоо маавэжсэн одоо мал маллах малын дөртөө болсон доо. За тэгвэл манай үзэгчдэд нэг дөрөө гаргаж ирээд үзүүлээч. Сонир байх болоо. Ямар дөрв? Аавэжээс үлдээсэн малын дөрв. Дөрв юм нөгөө мал таних одоо ингээд үгүй бол яг дөрв юм. Тэр дөрөө гаргаж ирээд үзүүлээч харъя. Авдрах го байхгүй байхгүй. Юу ч хаасаа байгаа гэж хэлсэн шүү дээ. Аав ээж үлдээ. Тэ одоо юу юм бэ гэж одоо. Мал маллах ур дүү юм да. Урд үгийн дүүн дараа нь үзээ эхлээд өрөө үзчихье гэж. Одоо бүр хоёр юм үзэл боллоо. Яасан бэ? Одоо юу юм бэ? Мал маллах За. арга ухаан суралцахгүй юу? Хэн? Би Дөрөө яасан юм? дөрөө аваад өгч боллоо. Аваад байна. Аваад боллоо. Урд үгөө гаргаад ирсэн юм. Урд үгээ ч өгч яасан. Аваа явчих юм. Аваад да. Тэр хайцсан. Би ч өө. Таманы